Сайн уу манайхаа дараагийн хвшлэгээр болцож байна. Энэ удаагийн хвшлэгээр Danganronpa анимийнхаа part 2-ыг ирж өгөхөд бэлэн болсон байна. За өмнөх анги дээр ангийн урал явагдаж алуурчныг амжилттай бариад дууссан бол шүүх хурал дуусах болгонд сургуулийн зарим хэсэг нээгддэг юм байна лээ. Энэ удаа бол 2 дугаар давхар нээгдэж зарим мэдээлэлүүд ч гэсэн шинжлэгддэг. Ингэснээр манай хэд номын сан, дасгалын өрөө, усан сан гэх мэт нэлээд хэдэн шин танхимуудтай олцгоодог. За тэгээд манай хэд бөөндөө шинэ газруудтай танилцж байх үеэр гарсан ярианаас болоод Тогоми бусдаасаа салаад номын санд байрлаж мэдээлэл цуглуулахар болдог. Яг нэг онц яриа биш л дээ. Тогоми бол одоо болоод байгаа зүйлсийг тэмцээн гэж хүлээж аваад ялна гэх бөгөөд бос нэг нэгнтэйгээ өрсөлдөх биш хамтраад явахын зөв гэж үзснээс болоод баг зэрэг маргалцсан нь энэ юм лээ. Үүний дараагаар охтууд маань усан сан орох гээд явж байхдаа хувц солихор руу орохдоо эрэгтэй эмэгтэйгээрээ ойлдохгүй тулд зөвхөн өөрийн үнэмлэхийг ашиглах ёстой. Мөн дээрээс нь бусадтай ашиглуулж болохгүй гэсэн дүрмтэй гэдгийг Монокумагаас сонсдог. Энэ үеэр Наягийн маань явж байтал хамгаа сонцгой зэрэг хамгаа сонцгой танхаа этгээд хоёр өдрөөс хойш маргалдаад байсан болохоор энийг нэг тийш нь гаргахын тулд саунд хэн нь илүү удаан төвчээртэй сууснаа нь ялагч болно гэд манай хүний хүчээр гэрч болгоцдог. Гэсэн чинь сүртэй өрсөлдөөд бараг л нэг алчих гэдээсэн хоёр чинь маргааш нь бүр зүү орох зайгүй андуу толчихсон явж байдаггүй шүү дээ. За энэ мэдчлэн 50 өдрүүд өнгөрөөдөө л уган сайхан идэж энэнд нь мэдээж Монокума дургу учраас дараагийн идэвхжүүлэлтийг хийхээр бүгдийг нь өрөөнд дууддаг. Тэр нь юу вэ гэхлээр хүн болгоны ичмээр дурсамж болон бусдад мэдгэдхийг хүсдэггүй нууцыг өөрсдөд нь харуулдаг. Жишээ нь манай Наягийн хувьд бол 5 дугаар анги хүртлээр орондоо шийдэг байсан гэх нууц. Мэдээж хэрэг хүн болгоны хөөр учраас том жижиг янз бүрийн л нууц байх боломжтой гэсэн үг. 24 цагийн дотор ямар нэгэн аллаг гарахгүй байх юм бол энэ нууцуудыг нь бусдад нь задлана гэж хэлчихэд яваад өгдөг. Хүн болгонд л ичмээр дурсамж нууц байдаг. Тэрийг нь задлана гэсний төлөө арай ч аллаг гарахгүй байлгүй гэж бодсон ч харамсалтай нь маргааш өглөө дараагийн аллаг гарчихсан байдаг. Тохирогч нь хамгаа сонцгой программист Fujisaki. Ингэснээр нээлттэй мөрдлөг явагдах бөгөөд тохирогчоо цовдлсон мөн дээрээс нь үхлийн зураас үлдээсэн зэргийг нь хараад Тогоми шууд л энэ бол Genocide Show гэх зураг лалуурчны хийсэн хэрэг байна гэж хэлдэг. Нэрийг нь хэлэх төвхтэй учраас цаашдаа зүгээр л зураг лалуурчин гэдээ дуудчихъя. Тогоми бол баян айлын өв залгамжлагч учраас хүмүүсийн тэр болгон мэдээд байдаггүй мэдээлэлд ойр байдгийн хаачаар зураг лалуурчныг таньдаг байсан юм байна лээ. Ингэснээр ангийн хурал болох үед шуудлагын аллаг үлдсэнийг хэлнэгээд ангийн хурал эхэлдэг. Удалгүй ангийн уралж эхлэх бөгөөд Тогоми шууд лалуурчин бол Фукава гэж хэлдэг. Гэтэл нөгөө Фукава цус чарч чаддаггүй аймхаа нэгэн байхад яаж тэ гэж бодтол удалгүй хувираад шаал хөөрхөн болчихдог. Фукава бол сэтгэл зовоогдох эмэгтэй хүн бөгөөд дотор нь байх нөгөө нэг хүн нь цуврал алуурчин байсан юм байна лээ. Тэрийг нь Тогоми мэддэг. Дээрээс нь энэ удаагийн аллага нь яг алуурчны үлддэгтэй адилхан байсан учраас л ийм итгэлтэй шууд хэлсэн байдаг. Гэсэн ч нөгөөх нь үнэхээр аллага үлдсэн бол бахархалтай наргагүй хүлээн зөвшөөрөхөөр нэгэн байсан ч энэ удаа бол би биш зүгээр л намайг дуурайчгаж гэдэг. Учир нь энэ алуурчин бол аллагаа зөвхөн хайчаар үлддэг, мөн дээрээс нь зөвхөн царайлаг ирчүүдийг л алдаг юм байна лээ. Тэрийг нь манай Наягийн номын санд байсан номноос харж ирсэн учраас үнэн гэж баталдаг. За тэрийг нь хүлээн зөвшөөрч болох ч алуурчин хохирогчоо цовдолдог гэдгийг нь цагдаа нарч тэр болгон мэдээд байдаггүй нууц мэдээлэл юм байна лээ. Тэр талаар хэн мэдхвлээ гэсэн чинь манай хэд донд тэрийг нь мэдэх цорын ганц хүн нь Тогоми өөрөө учраас шууд сэжиглэгдэж эхэлдэг. Ядчаахт Fujisaki-г цовдлсон зүйл нь олс биш номын санд байсан уртсгагч байсан. Гэтэл Тогоми л ганцаархнаа номын санд мэдээлэл цуглуулна гэд бусдаасаа салсан учраас улам л сэжигтэй болдог. Гисэн ч хангалттай нотлогоо биш гэж үзээд дахиад ярилцаж байтал охины хувцас солих өрөөнд эмэгтэйчүүдийн зураг, эрэгтэйчүүдийн өрөөнд эрэгтэй амтлагийн зураг байгааг анзаарснаа Наягийн маань гинт сандаг. Уг нь бол эсэргээрээ байх ёстой байтал яагаад гэсэн чинь хэрэгт нь албаар хүмүүсийн толгойг эргүүлэх гээд тэгсэн байж магадгүй гэж үздэг. Тэгвэл Fujisaki охины өрөөнд биш эрэгтэйчүүдийн өрөөнд алуулсан гэж үзвэл яаж эрэгтэйчүүдийн өрөөнд орсон юм бол гэсэн чинь хамгаа сонцгой мөрдөгч гэрээ маань мөрдлөг хийж явахдаа Fujisaki-г эрэгтэй хүн байсан гэдгийг нь мэдснэ хэлдэг. Эрэгтэй мөртлөө эмэгтэй хүн шиг хувцалдаг байсан юм байна лээ. Тийм болохоор эрэгтэйчүүдийн өрөөрөө асуудал орж чадна гэсэн үг. Яг ингээд эрэгтэй байсныг нь хэлэх үед Тогоми өртөл нэлийн чочирдсан учраас түүнийг төр сэжигтнээс хасаад дахиад чинээр өөр хүн хайж үзэхэр болдог. Хэрэгтэн хоёр өрөөний зургийг сольж тавьсан гэхлээр хоёулын руу нь асуудалгүй нэвтэрч чадсан гэсэн үг. Гэхдээ эсрэг хүснийхээ өрөө рүү орох боломжгүй байхад яаж орсон гэсэн чинь үүдний өрөөнд өмнө нас орсон хүмүүсийн үнэмлэхэн байсан юм байна лээ. Тэрийг нь улгаалаад орчихсон байж таардаг. Дүрм дээр нь өөрийнхөө үнэмлэхийг бусдад өгж болохгүй л гэсэн болохоос биш, хулгайлж болохгүй гэж байгаагүй учраас асуудал орж чадсан юм байна лээ. Гэхдээ Леоны үнэмлэх нь эвдэрчихсэн байсан учраас зөвхөн эмэгтэйг авсан мөртлөө хоёр өрөө рүү орж чадсан гэхлээр хэрэгтэн эрэгтэй хүн гэдэг нь тодорхой болдог. Хэрэг гардаг орой Fujisaki бэлтгэл хийх гээд явж байхад нь Лютенберг харсан бөгөөд маргааш нь хэргийн газараас бэлтгэлийнхэн цөнхөн олдоогүй юм байна лээ.
Мөн дээрээс нь бэлтгэлийн хувцснууд нь олон төрлийн өнгөтэй байсан бөгөөд хэн нэгэнтэй хамтдаа бэлтгэл хийх гэж байсан гэж үзвэл адилхан өнгөтэйг сонгосон байх гээд өөрөө өөрсдийнхөө бэлтгэлийн хувцсны өнгөнүүдийг хэлж байтал тэгвэл нэгэсэндөө хэрэгтэн Фужисакитай адилхан цэнгэр өнгийн хувцастай байсан юм байна гэж хэн нэгэн амлалтхан тэр. Хинч Фужисакиг ямар өнгийн бэлтгэлийн хувцастай байсныг хэлээгүй байхад мэдэж байсан тэр хүн бол хамгаа сонцоход анхаа идгээ тоовоо. Ингэж хайхрамжгүй байдлаасаа болж өөрийгөө илчилсэн овоодоо хачирхалтай нь огт эсэргүүцүүлэхгүй шууд л хэрэггүүлээдэг. Өвхөн түүнийг хэрэгтэн гэж саналаа өгсөн ч түүний цорын ганц санд болох Ишимаар л ганцаархнаа эсэргүүцсээр байдаг. Гэхдээ л харамсалтай нь хэрэгтэн үнэхээр овоодоо байсныг Монокомо баталдаг. Ингэснээр энэ хэрэг юунаас олж яагаад гарсан талаар Монокомо бидэнд тайлбарлаж өгдөг. Анх төрөхдөө л сул дорой биетэй төрж түүнээсээ олж хүн болгонд чичлүүлж дээрлэхүүлж ирсэн Фужисаки маань эцдээ зүгээр л эмхтэй хүн шиг харагддаг болчих юм бол цаашдаа хэвэн амьдарч чадах юм байна гэж бодоод аргагүй эрхэнд эмхтэй хүн шиг хувцлаж ирсэн юм байна лээ. Энэ бол түүний бусдад яасан ч мэдэгдэж болохгүй тэр нэгэн нууц. Хэдийгээр энэ нууц нь хүмүүст илчлэгдэх юм бол өмнөхөөсөө ч дор зүйлтэй нүр тулж магадгүй байсан ч манай хүн эцэст нь үнтэйгээ нүр тулж цаашаад үннээс зүгтэлгүйгээр зоригтой жинхэнэ эр хүн болохын тулд бэлтгэл хийж эхлэхээр шийдсэн юм байна лээ. Түүний бэлтгэлдээ туслуулахаар сонгосон хүн нь эрчүүдийн нөхөрлөлийг чухалчилдаг, эр зоригтой, хүчрхэн нэгэн гэж биширж ирсэн Овоодоо байсан юм. Харин нөгөөдөө л Овоодоогийн бусдад мэдэгдэхийг хүсээгүй нууц нь ахыгаа алсан гэх тэр нууц. Яг ч алсан гэхэд хэцүүлдэ манай хүн ахтайгаа хамтдаа моточтын бүлгэнд байсан юм байна лээ. Ах нэгдүгээрх Овоодоо маань хоёрдугаарх. Удалгүй ах нь бүлгэмээс гарахаар болж Овоодоод удирдлага шилжиж ирэх нь тодорхой болдог. Гэтэл ахыгаа биширж өөрийгөө дүүцэхгүй гэж боддог учраас хүмүүст батлахын тулд сүүлийн уралдаа хийсэн бөгөөд дөрүүлэх гэж улаарсан Овоодоо маань яг осолд орох гэж байхад ах нь урдуур нь орж авраад өөрөө өөд болчихсон юм байна лээ. Хин хүнээс илүү хүчтэй эр хүн шиг харагддаг Овоодоо маань яг үнэндээ энэ нууцаа задруулах зориггүй байхад сул дараагаасаа болж хэцүү амьдрал үдсэн Фужисаки үнэтэйг нүр тулна гэд өрөөсөн ч илүү зоригтой явж байгааг харсан тэр мөчөд уур бухимдал, атаархал, ичгүртэй байдал зэрэг олон сэтгэл хөдлөлд авах цаад гаргасан үйлдэл нь хөөрхий Фужисакигийн үхлээр дууссан байдаг. Хормын сэтгэл хөдлөлтөд автаад аимшигтай зүйл хийсэн ч Овоодоо эцэст нь Фужисакигийн нууцыг нууцлах гээд үнэмлэхийг нь эвдлээд хэрэндээ л нуух гэж оролдсон юм байна лээ. Гэхдээ л Фужисаки маань өөрөө угаасаа хүмүүст хэлэхдээ бэлэн байсан. Тэгээд ч Монокомо ингээд зарлчихсан болохоор нэг их чухал үйлдэл биш л дээ. За ингээд эцэст нь Овоодоо цааслагдсанаар 5 дугаар анги маань дуусдаг. Ангингээр нь ярих гэхлээр үйл явдал маань тасарчих гээд байгаа учраас гарсан аллах болгоныг нэг бичлэгээрээ яриад байвал зүгээр юм болов уу гэж бодлоо. Гэхдээ өмнөх шигээ ингэж олон хоногоор удахгүй аль болох 1 юм уу 2 хоногтой багтаагаад дараагийнхаа бичлэгүүдээ хийгээд явчих болохоор та хэд минь төвчээр төвлөж байгаараа. За тэгээд эцэст нь бичлэгэн таалагдсан бол дараагийн өмнөдө дараараа дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Тэр баяр таа.